Энэ таван толгой түлшийг яг хуучин хэвээр нь үр ашиггүй ажилуулж дараа дараагийнхаа шахааг хийх ийм сонирхлууд энэ хүн төдийгүй олон хүнд байгаа ийм баримт байгаа учраас би өнөөдөр энэ хэвлэлийн хурлыг хийлээ. За, та бид бүгдийн ард харагдж байгаа энэ Шорон далан буюу их гоё нэртэй таван толгойн эрчим хүчний нүүрснээс шатахуун хуванцар гаргах туршилтын үйлдвэрлэлийн техник эдийн засгийн үндслийг Манзолжаргал, өөрийн төрсөн дүү Ад жаргал, Past Present Future гэдэг компани хамтарч энэ арын энэ Шорон далан хийх техник эдийн засгийн үндслийг хийжээ. За, ингэхдээ мань хүн түүний хамтрал 3 тэрбум 480 сая төгрөгөөр энэ саяны энэ тэзүүг хийж өгөөд энэ арын одоо далан энэ бусад эд бүтцээс өөр юм үлдээгүй ийм үр ашиггүй зүйл болжээ. Энэ арын энэ Шорон далан болон бусад эд бүтцэд одоогоор таван толгой түлш үйлдвэрээс 50 тэрбум төгрөг зарцуулагдсан байгаа юм байна. За, үүнийг нь төрийн аудитын байгууллага энэ үр ашиггүй төсөл болсон гээд дүгнэлт гаргаад акт тавьсан байна. За, энэ мөнгөө энэ хүмүүс аль хэдийн авчжээ. Төв аймгийн сэргэлэн сумдах салбар дансаар урьдчилгаа төлбөр 1 тэрбум 740 сая төгрөгийг аваад аль хэдийн салхинд хийсгээд дуусгачих. За, ингээд 50 тэрбум дээр нэмэх нь 1.7 тэрбум төгрөг, ингээд үндсэндээ 52 тэрбум төгрөг юу ч хийгдээгүй, зөвхөн одоо салхинд хийсээд үр дүнгүй алга болсон гэдэг ийм одоо аимшигтай мэдээллийг би та бүхэнд хуваалцаж байна. За, энэ хүний хорлол үүгээр зогссонгүй. Энэ хүн сая 2025 оны 6 дугаар сарын 5-ны өдөр засгийн газар чиглэл өгөх тухай ийм тогтоол гаргаад, энэ тогтоолынхоо 11 дугаар зүйл дээр агаарын бохирдол бүүрүүлж байгаа аливаа төсөл хөтөлбөрийг улсын төсвийн хөрөнгөөр санхүүжүүлэхгүй. 100 яндан түлс зэрэг агаарын бохирдлын эх үүсвэрийг санхүүжүүлэхгүй байх ийм үүрэг чиглэлийг улсын хурлын тогтоолоор ингээд өгүүлсэн байна. За, энийг би их сүүлд олж мэдлээ. Гэтэл энэхүү тогтоол нь Монгол улсын агаарын тухай хуулийг элтэд ноцтой зөрчсөн ийм тогтоол гаргажээ. Агаарын тухай хуулийн 6-гийн 1-ийн 6-ад энэ шалгуур энэ дагуу аль нэг шалгуурыг хангасан агаарын чанарыг сайжруулах гэр хорооллын өрхөд үзүүлэх цахилгаан эрчим хүч хийн түлшний үнийн урамшууллын хэлбэр хувь хэмжээг улсын төсвөөр санхүүжүүлнэ гэдэг ингээд заасан. Заасан. Ард нь нийслэл агаарын бохирдлыг бууруулах арга хэмжээг орон нутгийн төсвийн хөрөнгөөр санхүүжүүлнэ гээд хууль заасан байтал ийм хууль зөрчсөн тогтоолыг 2025 оны Улсын хурлын 53 дугаар тогтоолоор гаргасан байна. За, энэ үүгээр зогссонгүй. 2024 оны 8 дугаар сарын 30-ны өдөр Улсын хурлаас төрийн өмчийг нийслэлийн өмчинд шилжүүлэх тухай тогтоол гаргасан. Энэ тогтоолоор энэ таван толгой сайжруулсан түлшний үйлдвэрийн нийслэлийн өмчинд шилжүүлэх тогтоол гаргасан. Араас нь Монгол Улсын засгийн газрын тогтоол гаргаад энэ тогтоолыг хэрэгжүүлэх тогтоол гаргасан. Дахиад энэ оны 2025 оны 1-р сард, за, энэ тогтоол маань хаана вэ? 1-р сард мөн одоо энэ таван толгой түлшний үйлдвэртэй холбоотой нэмэлт санхүүжилтийг таван толгой сайжруулсан түлшний үйлдвэрийн санхүүжилтийг Эрдэнэс таван толгоогоос санхүүжүүлэх юм тогтоол гарсан. Тэгэхээр би юу хэлэх гэж байна гэвэл хэрвээ энэ 2025 оны энэ 53 дугаар тогтоолыг хэрэгжүүлвэл айл өрхүүд яг ингэж хуучин шигэ нүүрсээ портроор зээл 130 машинаар хашаандаа өөрсдөө буулгаад савлах ийм одоо шийдвэр гаргаж байгаа. Өөрөө ч энийг хэлж байгаа. Өөрөөр хэлбэл айл өрхүүд дулаал түлшүүл одоо түлшний шийдэл нэг ч удаа ярихгүй байна. За, ингээд би цаашаа одоо нэлээ олон баримтуудыг судлуулж байна. Өөрөөр хэлбэл энэ өнгөрсөн хугацаанд манай таван толгой түлшинд байнгын ийм барьцалдуулах шахдаг аж ахуй нэгж байгууллагуудын би их уур хилэн хүргэсэн байна. Өөрөөр хэлбэл, өнөөдрөөс хойш таван толгой түлш компани нэг ч килограмм барьцалдуулагч авахгүй байхаар шийдвэр гаргасан. Одоо энд байгаа агуулгын үлдэгдэл нөөц буюу 40 мянган тонн нийтлэн, за, түүнийг барьцалдуулах үлдсэн авсан өмнөх агуулгын үлдэгдлээ дуусгаад, энээс хойш таван толгой түлш нийтлэн суурьтай барьцалдуулагчийн ийм түлшийг огт хэрэглэхгүй гэдэг шийдэлд бид хүрсэн. Яагаад вэ? Яагаад тэгэхээр энэ ажил бүр 2023 оноос эхэлсэн. Чойжил сүрэн сайд туршилт судалгаа хийх ийм ажлын хэсгийг гаргаад, энэ ажлын хэсгийн бүрэлдэхүүн бас нэг сонирхолтой юм байна. Энэ ажлын хэсгийн бүрэлдэхүүнд Мань зол жаргал нүүрсний ассоциацийг төлөөлж энэ ажлын хэсгийн бүрэлдэхүүнд ажилласан. Ж зол жаргал нүүрсний ассоциацийн гүйцэтгэх захирлаа. Өөрөөр хэлбэл, хагас коксын түлшний өөрийнх нь агаарын бохирдлыг бууруулахад ямархуу үр нөлөөтэй вэ гэдгийг энэ олон том ажлын хэсэг ажиллаад ийм ажлын хэсгийн тайлан гаргасан. Энэ ажлын хэсгийн тайлангаар би зүгээр товчхон хэлчихье. Түүхийн нүүрс хөхөрлөгийн хэмжээ 44% байсан. Сайжруулсан түлш буюу мидлэн түлштэй түлшинд шилжснээс хойш агаарын чанарт ахиц гараад 22% болж хөхөрлөгийн хэмжээ буурсан. За, энэний тайлангийн хамгийн хараа үтсэнд байгаа. Хэрв хагас коксоор хийсэн түлш рүү шилжих юм бол хөхөрлөгийн хэмжээ дахиад 50% буурч 10% хүртэл хувь болно гэдэг ийм тайлан гаргасан. За, ингээд бид нар энэний араас манай нийслэлд өмчлөл шилжиж ирсний дараа эрчим хүчний сайд энэ өмнөх ажлыг үргэлжлүүлэх нь зүйтэй шүү гэдэг бичиг өгсөн. Ашигт малтмал баяжуулагчдын холбооноос яг энийг одоо дэмжиж байна гэдэг бичиг ирсэн. Дараа нь шинжлэх ухааны академийн химийн хүрээлэнгээс энэ бүх нүүрсүүдэд хийсэн туршилтуудыг дахиж хийсэн. За, ингээд хагас коксон шахмал түлшний техникийн тодорхойлолтуудыг бий болгосон. За, ингээд эцэст нь агаарын бохирдлыг бууруулах үндэсний хорооноос энэ өвлийг хагас кокс буюу хөх нүүрсээр хийсэн шахмал түлшээр одоо энэ өвлийг авч явах ёстой гэдэг ийм шийдвэр төрсөн. За, би нэг зүйлийг хэлье. Би саяны тэр шийддэг нийтлэнг биш, тийм ээ. 4 сараас эхлээд MCS компани, одоо харьяа компани Energy Resource гэдэг компани дахиж таван толгой сайжруулсан түлшний үйлдвэрт нийтлэн нийлүүлэхгүй гэдгээ аль биесээр илэрхийлсэн. За, энэний дагуу бид нар араас нь ямар түүхий эд байж болох вэ гэд Эрдэнэс таван толгой баяжуулах үйлдвэрийн тэг давхаргын нүүрсийг бид авчирч үйлдвэрлэлийн туршилт хийсэн. Гэтэл эрдэмтдийн зөвлөлөөс агаарын бохирдлыг бууруулах үндэсний хорооны дэргэдэх эрдэмтдийн зөвлөлөөс шийдвэр гаргаад, Эрдэнэс таван толгойн тэг давхаргын нүүрс буюу мидлэнгээр дахиж одоо ийм барьцуулагдуулагчтай түлш хийх нь агаарын чанарт тийм өөрчлөлт орохгүй, хүний эрүүл мэндэд хортой гэдэг ийм шийдвэрийг эрдэмтдийн зөвлөл гаргасан. Энэ эрдэмтдийн зөвлөлийн шийдвэрийг үндэслээд үндэсний хороо тэгвэл хагас коксгоо шилжээ гэдэг ийм шийдвэрийг гаргасан. За, манай хэв мэдээлэл олон нийтэд харьцаж байгаа хүмүүс дутуу мэдээлэлтэй байх шиг байлээ. Мань хүн ч гэсэн их дутуу мэдээлэлтэй. Хагас кокс бол нэгдүгээрт их хүнтэй, хоёрдугаар тэрийг авчираад түлш хийхэд маш их зардалтай, алтан түлш болно гэж ярьсан. Тэгээ энэ алтан түлшнийхээ зардлыг өөрсдийнхөө шахаа хийдэг жишгээр бараг 1.5-аас 2 сая төгрөгөөр 1 тонн нь үнэлэгдэнэ. Энийг хэзээ ч зах зээл дийлэхгүй гэдэг ийм шийдвэр гаргасан. Шийдвэрийг танилцуулж илээ. Тэгвэл бид нар урд Монгол улсад харамсалтай нь одоогоор хагас коксын нэг ч үйлдвэр байхгүй. Энэ үйлдвэрийг аль эрт барийг зөндөө ярьсан боловч ажил болов. За, яг ийм хагас коксон түлшийг, өөрөөр хэлбэл, түрүүний миний шийдгээс химийн элемент бүх зүйлээрээ өөр, 800 градусаас дээш градуст жигэнсэн, одоо хөхрийг багасгасан, за, цаашлаа давирхааг нь салгасан энэ түлшийг хүчил төрөгчийн агуулга бүхий өдөөгчтэй ийм асаагчтай ийм түлшийг бид нар ДАФ 90 гэдэг нөхцлөөр. 1 тонны, өөрөөр хэлбэл, би нүүрс яриаггүй, түлшийг тээврийн зардалтай нь DAF 90 гэдэг нөхцлөөр бид нар 1 тонны 735 мянган төгрөгөөр авахаар ийм нээлттэй тендер зарлаж байгаа. Монгол улс цаашид нүүрс химийн үйлдвэр, нүүрс пиролизийн үйлдвэр байгуулах одоо зайлшгүй шаардлагатай болсон. Өөрөөр хэлбэл, зөвхөн Улаанбаатар хот төдийгүй 21 аймаг 360 суманд бүгд түүхийн нүүрс түлж байгаагаас өнөөдөр агаарын бохирдол, түүнийг дагасан олон эрүүл мэндэд сөрөг нөлөөлүүд гарч байна. Одоогоор 750 гаруй хүн угаартаж нас барсан гэсэн ийм албан бус мэдээ байна. Энэ болгоныг бууруулахын тулд эрдэмтдийн зөвлөсөн зөвлөмжийн дагуу үндэсний хороо шийдвэр гаргаад, энийг нь эсэргүүцэж, ийм шийдвэр гаргаад, ингээд үргэлжлүүлж энэ 5 толгой түлшид энэ барьсалдуулаг шахдаг, бусад энэ шуудаа шахдаг бүх аж ахуй нэгжүүд үргэлжлүүлэн хулгайгаа хийхийн тулд энэ хагас коксын түлшийг эсэргүүцэж ийм хэвлэлийн акц аян өрнүүлж байна гэдгийг би та бүхэнд албан ёсоор мэдэгдэе. Би андуураагүй л энэ тогтоолын төслийг хамтарч санаачилсан Арчил намын нэр бүхий гишүүд байгаа. Нэгэн ч гэр хороололд амьдарч үзээгүй ийм гишүүд байгаа. Тухайлах юм бол Бортуна Батбаярын охин Жаргалан. Төв зэнгэлт хүрээлэнгийн газрыг хулгайлж аав нь Жаргалан гэдэг хотхоныг бий болгосон. Энэ хүмүүс гэр хорооллын айл өрхүүдийн зовлон жаргалыг огт мэдэхгүй. Тийм учраас энэ сэтгэл хүйтэн сэтгэлтэй хүмүүс гэр хорооллын иргэдийг эр хөвөл угаартаж үхүүлвэх эсвэл өөрсдөө багануур налаахаас нүүрсээ ингэж авчирч түлээ гэдэг ийм тогтоол шийдвэр гаргасан гэдгийг би та бүхэнд албан ёсоор мэдгэж байна. Өнөөдөр би энэ тухайгаа бас Монгол Улсын ерөнхий сайд Зандан Шатар даргад албан ёсоор танилцуулсан. Нэгэнт нөхцөл байдал ийм болцоод байгаа учраас энэ асуудлыг Монгол Улсын ерөнхийлөгч танилцуулах, цаашлаад энэ таван толгой түлш, энэ одоо шахааны үүр уурхай болсон энэ үйлдвэр, энэ түлштэй холбоотой чиг үүргийг нийслэл Улаанбаатар хотоос аваад эрчим хүчний яам, уул уурхай яамд шилжүүлж өгнө үү гэдэг хүсэлтийг би өнөөдөр Улсын онцгой комиссийн хурал дээр албан ёсоор Зандан Шатар даргад тавьсан. Би дээр нь нэмж нэг зүйл хэлье. Энэ үйлдвэр биднийг менежмент авах энэ саяны өвлийн 12 сард 2200 хүнтэй ажиллаж байсан. Энэ үйлдвэрийг бид нар алдагдлыг бууруулахын тулд, энэ үйлдвэрийг ашигтай ажиллуулахын тулд одоогийн байдлаар 1000 хүнтэй ажиллуулж байна. Цаашид бид нар энэ хагас коксын түлшийг савлах цехийг үлдээсэн тохиолдолд энэ үйлдвэр 500-аас 600 хүнтэй ажиллана. Өөрөөр хэлбэл, энэ үйлдвэрийн өнөөдрийн хуримтлагдсан алдагдал 1.3 их найдад хүрчээд байгаа. 1.3 их найдад. Өөрөөр хэлбэл, энэ алдагдлыг бууруулъя гэдэг ийм зорилгоор бид нар ийм шийдвэрийг гаргаад явж байгаа. Хоёрдугаарт, энэ зол жаргал нөхрийн хэлж байгаагаар хуучин уламжлалтаараа хийгээвэл бид нар Эрдэнэс таван толгойн экспортод гаргадаг эрчим хүчний тэг давхаргын нүүрсийг энд авчирч барьцалдуулагчдын шахаатай нийлүүлээд дахиад нөгөө хөхрлөг хэмжээ асар өндөртэй нүүрсийг үйлдвэрлэхэд дахиад 300 тэрбум төгрөгийн алдагдал үүснэ. Өөрөөр хэлбэл, Эрдэнэс таван толгой манад нийлүүлэх нүүрсээ зүгээр одоо экспортод гаргуул 300 тэрбум төгрөгийн орлого болно. Өөрөөр хэлбэл, бидний хийж байгаа шийдэл нэгдүгээрт энэ өвөл маш хатуу хүйтэн өвөл болно гэдэг цаг агаарын урьдчилсан мэдээг өнөөдөр ус загварын хүрээлэнгээс мэдээлж байна. Хоёрдугаарт, бид нар энэ ирэх өвлийг утаа маш багатай давах, агаарын бохирдлыг 50% бууруулах шийдлийг эрдэмтэд энэ байна гэдэг зөвлөгөө өгсөн. Бид нар энэ гаргаж байгаа нүүрсээ ийшээ гаргаад буцаагаад бид нар чансан хөх нүүрсээр хийсэн, хүчил төрөгчөөр баяжуулсан асалт хурдтай, мөн одоо удаан хугацаанд дөлттэй байдаг энэ нүүрсийг хийх ийм шийдэл бид нар уг нь шийдээд энэ 7 дугаар сарын 18-ны өдөр нээлттэй тендрээ нээхээр ийм одоо явж байгаа. Энэ асуудлыг ерөнхий сайд болон салбарын сайд нар одоо шийдэж, шийдлийг нэг талтаа гаргаж өгөөч ээ гэдгийг бас та бүхэнд хэлье. Хоёрдугаарт, би энэ хүнтэй холбоотой энэ тогтоолыг Монгол Улсын үндсэн хуулийн цэцэд хандна. Өөрөөр хэлбэл, хууль давсан, Монгол Улсын үндсэн хуулинд заасан хууль дээдлэх зарчмыг давсан субъектив энэ тогтоолыг хүчингүй болгох ийм үндсэн хуулийн цэцэд одоо би мэдээлэл гарганаа. Хоёрдугаарт, энэ хүний энэ идсэн, энэ хамтарч идсэн мөнгөний энэ Аудитын дүгнэлт дээр гарсан энэ тайлангийн мөрөөр авилгатай тэмцэх газар дахиж бичиг өгч энэ хүмүүсийг энэ жаргал сайхны аз жаргал, жаргал сайхны зол жаргал, за мөн цаашлаад Past, Present, Future гэдэг энэ компаниудын удирдлагуудыг, за мөн энэ төслийг хэрэгжүүлсэн энэ ийм овоолго 50 тэрбум төгрөгөөр, 52 тэрбум төгрөгөөр үйлдвэрлэчихэд байгаа энэ төслийг би бас давхар шалгуулна гэдгээ хэлье. Би энэ таван толгой сайжруулсан түлшний үйлдвэрийн менежментийг хотод ирснээс хойш нэг ч шахаа, нэг ч илүү зардал, нэг ч үргүү зардал гаргахгүй байх зарчим тавьж ажилласан нь энэ нүүрсчдийн, энэ шахаачдын, энэ авилгачдын ихэд уур хилэн хүргэсэн юм байна. Олон нийтэд мэдээлэл өгөхдөө урдаас кокс авчрах гэж байгаа гэдэг ийм мэдээлэл өгч байлаа. Кокс авчрах гээгүй. Өөрөөр хэлбэл, барьцалдуулагч нь хамгийн дээд зэргийн эко, тэгээ асаагч өдөөгчтэй жигэнсэн нүүрсийг бид нар ирэх өвөл хэрэглээндээ нэвтрүүлье гэдэг л ийм зорилт тавьж байгаа. Тэдний ярьж байгаа шиг 2 сая төгрөгөөр тооныг авахгүй. Бид нар 735 мянган төгрөгөөр одоо жишгэлж нээлттэй тендер зарлаж байгаа. Энэ маань өөрөө нээлттэй оролцож байгаа компаниуд энэ дээр үн өрсөлдөж магадгүй энэ үннээс бага үнээр бид нар DAF 90 буюу 90 агуулга дотор ос нь бид нар ачих нөхцлөөр ийм одоо шийдэл гаргасан гэдгийг хэлье. Зөв эцэст нь нэг зүйл хэлэхэд, манай их хурлын нэр бүхий эрхэм гишүүд, их хурлын гишүүний ажлаа хийгээч. Би бас их хурлын, Монгол Улсын их хурлын гишүүнээр ажиллах хугацаанд их хурлын олон хуулийн төслийг санаачилж, олон ажлын хэсгийг ахалж явсан. Би хэзээ ч хотын даргатайгаа ноцолдож, хотын даргынхаа рейтинг дээр гишгэж, өөрсдийгөө таниулах, улс төрийн рейтингээ өсгөх гэж ерөөсөө огт ажиллаж байгаагүй. Эрүү зөрчлийн, процессын, оюуны өмчийн, хувийн эрх зүйн салбарын бараг би бүх хуулиудад гар дүрж оролцож явсан. Сүүлийн үед энэ их хурлын гишүүдийн, зарим нэр бүхий гишүүдийн нийслэлийн ажлыг гацаах, нийслэлийн ажлыг зогсоох энэ ажил бүр хэрээ сэтэрлээ. Сая улсын хурлын гишүүн Батулд эдийн засгийн байнгын хорвоон дээр сэлэв дэд төвийн метр квадратын хэмжээг зааж өгч ил. Энэ сэлэв дэд төв бол нийслэл өөрөө гэр хорооллыг орон сууцжуулах төслийн эхлэл бөгөөд олон улсын хөрөнгийн зах зээл дээр техник эдийн засгийн үндслээ танилцуулж, мөнгө босгож орж ирсэн төсөл. Өөрөөр хэлбэл, урд ажлаа аль аль нь хиймээр байна. Миний үндсэн үүрэг энэ ойрын жилүүдэд Улаанбаатар хотын агаарын бохирдлыг нэг 50-аас илүү хувиар бууруулчаа. Улаанбаатар хотын авто замын түгжрэлийг 50-аас илүү хувиар бууруулъя гэдэг ийм зорилго тавьж ажиллаж байгаа. Үүний хажуугаар Улаанбаатар хотын ажил гэдэг бол хүний одоо төрхөөс ахуулаад дараагийн ертөнц хүртэл явах энэ бүхий л одоо үе шатанд төрийн үйлчилгээ, нийслэлийн үйлчилгээг үзүүлж яадаг ийм олон талт ажил. Бид шүүмжлүүлэн барин өнгөрсөн жил, энэ жил нэг Улаанбаатар хотын авто замыг бүхэлд нь хучаад энэ 8 сарын 20-нд дуусгах гэж байна. Араас нь залгуулад сүүлийн 30 жил огт гар хүрээгүй явган замын шинжлэлийн ажлыг хийж байна. Тэгэл элдв шантаачид очивол байнгын ажил гацааж байгааг одоо олон нийт харж байгаа гэдэгт найдаж байна. Тэгээ бид нар энэ өвлийг давах эцсийн шийдэл ийм шийдэл байгаа. Тэгээ энийг их хурлын дарга, ерөнхийлөгч, ерөнхий сайд, эрчим хүчний сайд, уул уурхайн сайд гэд холбогдох албан тушаалтнууд нэг шийдэл гаргаж өгөөч. Бид удахгүй 2 сарын дараа хэрэглэгчдэд нүүрс нийлүүлэх ийм цаг тулчаад байгаа. Энержи ресурсын нийтлэн зогссон таван толгойн тэг давхаргын нүүрсээр хийх гэсэн туршилт амжилтгүй болсон. Эрдэмтэд энэ одоо нүүрсээр ирэх өвлийг авах ёстой гэдэг ийм шийдэл төрсөн. Цаашид ер нь Монгол улс нүүрс ийм нүүрс пиролизийн үйлдвэр барьж байгуулах зайлшгүй шаардлагатай. Энэ бүх сум суурин газруудыг ийм одоо хагас коксын төлсөөр хангах одоо зайлшгүй шаардлагатай гэдгийг бас эцэст нь хэлмээр байна. Тэгээд та бүхэндээ энэ хэвлэл мэдээлэл, олон нийтийн хэрэгслээр явж байгаа зүйлүүдийн талаар би цаг тухайд нь бас мэдээлэлүүд өгнө. Энэ таван толгой түлшид одоо олон жил, он удаан жил шахаа хийсэн эрхэм нөхдүүдэд та бүгдийн одоо шахааны бизнес цаашид явхаа болсон шүү гэдгийг би бас эцэст нь хэлье. Баярлалаа.